Бидний сайн байцгааны өнөөдрийн мэд хүргэе. Ийм тавхны ихтгэл хийх боломж олгосон бодлын дарга зөвхөн дарга хаттай мөнгөн чимэг конференцийн зөвлөөр оруулж байгаа орон баярлалаа. Тэгээ сая гэрэлтэй чи ярьсан дөрвөлжин пирамид гасны хамгийн доотлын хэсэг суурин хэсгийг би яри. Гэтэ би нэг их бас тав дүүг бодохгүйгээр ярих гэж бодож байна. Юу гэж хэлэх гээд байна гэхээр зүрх судасны эмгэгийн урьдчилан сэргийлтгийг сэгэд салгаж ойлгосоо гэсэн зүйлийг хэлэх юм аа. За манай улсын өнөөдөр бидний байгаа нөхцөл байдал нэг юм байна. Зүрх судасны тогтолцооны өвчлөлтийн тэргүүлэх шалтгааны 3 баш шалтгаан явж байна. За 10,000 хүн бол 1145.6 хүн өвчлөж байгаа юм байна гэсэн тооцоо байна. Үгүй. Зүрх судасны тогтолцооны өвчин 2017 оны байдлаар бол Гуамын нас оролтын шалтгаан нэгд явж байгаа. 34.2% нийт нас оролтын 34.2 зүрх судасны өвчний шалтгаантай нас орж байна. За энэ 10,000 хүн 17.45 байгаа юм байна. За зүрх судасны тогтолцооны өвчний дотор дагалт хэсэг өвчин 40.1%, зүрхний ишгийн өвчин 24.1% тус ижилж байгаа юм байна. За ингээд тогтвортой хөгжлийн зорилт гээд 2030 гээд манай улс өнгөрсөн оноос ярьж байгаа. Тэгэхээр энэ дотор 10,000 хүнд нордох зүрх судасны өвчлөл шалтгаалсан нас оролтыг 2030 он гэхэд 14 болгож буулгах гэсэн зорилттой. За 2020 он 16, 2025 он 15, 2030 он 14. За яаж буулгах вэ гэдгийг хэлж байна. Тэгэхээр яаж буулгах вэ гэдгийг энд суулж байгаа манай зүрх судасны инженер. Дээр нь улсын 3 дугаар төвийн зүрх судасны чиглэлээр үндэсний хэмжээний давхар тусны зөвлөлтөд үзүүлж байгаа. Дээр нь зүрх судасны мөнгөн чиг даргатай зүрх судасны төв. Өөрөөр хэлбэл их зүйн байрны дэвтгэнд тэд хүртэл буулгана гэж бичсэн байна. Яаж буулгах вэ гэдгийг бид нар шийдэх ёстой гэсэн. Тэгэхээр энэ шийдэх галц нь бол би урьдчилан сэргийлэх гэж үзээд байна. Урьдчилан сэргийлэх. Тэгээд урьдчилан сэргийлэх дотор хамгийн чухал зүрх судасны сэргээн цэцэл. Өнөөдөр хамгийн их чухал шаардлагатай ийм цаг үед ирсэн байна. Одоо өнөөдөр бидний яриад байгаа 2030 он гэхэд бол 14 хүндэхэд бол зүрх судасны сэргээн цэцлийн зүйлстэй урьдчилан сэргийлэлтэй хамт авч яваач гэж хэлэх юм. За ер нь зүрх судасны сэргээн цэцэл гэдэг нь ямар юм байдаг гэдгийг бүгдээрээ мэдчих. Урт хугацааны тавилан сайжруулахыг чиглэлдсэн өвчний хянах хөтөлбөр байгаа маа. За дотор нь агуулгын нь улаанаар бичсэн байж байгаа дасгал эмчилгээ, хоол эмчилгээ, тархинаас гарах зөвлөмжүүд. За ингээд өвчтөн болоод гэр бүл хандсан зөвлөмжүүд гэсэн юм. За энэ зүрх судасны сэргээн цэцлийн хугацаа бас сүүлийн үед өөрчлөгдөж ирж байна. Энэ арай жоохон тод хөхөөр бэлдсэн өөрчлөгдөж байгаа зүйлүүд. Дээдлийнх нь бол бидний өнөөдрийн хүртэл хийж байгаа зүйл. Доотлийнх нь бол арай жоохон шилжлэгдэж байгаа юм. Энэ дотор нэмэгдээд байгаа энэ өвчний дахилтаас сэргийлнэ гэж ярьдаг байсан бол эмнэлэг дахин хэвтгээс сэргийлэх асуудал чухал байна. Эмнэлэг дахин хэвтгээс. Тухайлбал зүрхний дутагдлууд одоо бид маш их эмнэлэг дахин хэвтэлтэй эрүүл мэндийн эдийн засаг маш их одоо баг эмийн зардал маш өндөртэй юм. За дараа нь зорилго дотор дасгал дэвсгэрэх чадварыг сайжруулах гэж байсан бол өөрөөр хэлбэл бие махбод дороотхоос сэргийлэх энэ чиглэл дээр бас зорилго нэмэгдэж орж ирсэн. За дээр нь амьдралын чанарыг сайжруулах байсан бол сэтгэл бодрол. За сүүлийн үед бол сэтгэл бодролыг дасгал хөдөлгөөн эмчилгээгээр засдаг ийм юм бол нэмэгдсэн байна. За арга байгаа зүрх судасны сэргээн цэцлийг үзүүлэх 3 арга байсан бол 4 арга бол өөрчлөгдөж байгаа. Тэгээд нэмэгдсэн юм нь юу гэхээр өвчний хяналт нэмэгдсэн. Саяны бидний яриад байгаа зүрх судасны дутагдал, артерийн даалт, бөөрийн анхаг өвчин гэх энэ өөрөөр хэлбэл чихрийн шийдэл гэдэг ч юм уу зүрх судасны өвчтөд яг холбоотой ийм анхаг өвчнүүдийг хянах асуудал байна. За ингээд олон мэргэжлийн багаар бол үзүүлэх ёстой гэсэн юм зүйл. За товчгоор хэлбэл зүрх судасны сэргээн цэцлийн үүрэг бол бид өнөөдрийг хүртэл эмчилгээ талаас нь харж ирсэн. Эмчилгээ талаас нь. Одоо бид урьдчилан сэргийлэх талаас нь харахгүй болно. Сэргээн цэцэл дотор хамгийн гол юм өвчнөөс урьдчилан сэргийлэх нь явж байгаа давхар явж байгаа. Тэгэхээр энийг бид нар өнөөдөр илүү их одоо юу онцолж акцент өгч харах ёстой гэж үнэлж байна. За энэтэй холбоотойгоор энэ дасгал дэвсгэрэх чадвар гэдэг. Өөрөөр хэлбэл бидний
зүрх судасны эмгэгт хийгээд байгаа зүрх судасны сэргээн засаг гэдэг юм маань зүрхийг өөрийг нь имжлэх гэдэг юм шиг. Юу гэхээр тэр доод бичсэн байгаа хамгийн доороо дасгал төсвөрлөх чадвар гэдэг юмыг сайжруулах. Дасгал төсвөрлөх чадварыг сайжруулсан байгаа зүрх өөрөө эрүүл байх гэсэн. За тухайлбал юм бол ингээд аваад үзье л да. Ийм 45 хүртэл буурчихсан зүрхний шигтээс өвчтөн дасгал эмчилгээ хийснээс хойш 1 жилийн дараа ямар болох нь гэдгийг хаасан судалгааны ажил. Шигтээсээр өвдөхөөс өмнө дасгал төсвөрлөх чадвар 100 байсан гэдэг. Тэгээд шигтээс болсны 4 өдөр 20% хасагдсан 80 хүртэл буурсан байна. Тэгээд 6 сар эмчилгээ хийхэд буцаад өөрөөр хэлбэл өвдөхөөс өмнөх байсан хэмжээнд очсон гэсэн. Дахиад 1 жил үргэлжлүүлээд хийхэд бүр эрүүл байснаас илүү 120% болтол дасгал төсвөрлөх чадвар нь сайжирсан. Энэ юу хэлэх гээд байна вэ гэхээр өөрөөр хэлбэл дасгал хөдөлгөөн гэдэг нь зүрхийг илүү их эрүүл болгох юм байна. За зүрхний үйл ажиллагаанд сегментийг үзүүлж байгаа, ялангуяа дасгал суурилсан сегментийг үзүүлж байгаа нөлөөнүүдийг энд харуулсан байна. Гол үзүүлэлтүүд нь юунд гарч ирдэг вэ гэхээр зүүн хооллын агших чадвар сайжирдаг, зүүн хооллын бэлтгэх чадвар сайжирдаг. За ерөнхий үзүүлэлт тай индекс гэж байдаг юм байна. За бусад хүчил төрөгчийн зарцуулах хэмжээ BNP ийм үзүүлэлтүүд бол сайжирдаг байна. За вегетатив мэдрэл, ургал мэдрэлийн үйл ажиллагаанд бас ямар нөлөө үзүүлэх вэ бичсэн байгаа. За энийг бол та надаас илүү сайн мэдэж байгаа гэж бодож байна. Үйлгээд явчих. За дасгал эмчилгээний үр нөлөөг нь хэлэх гээд байгаа учраас ер нь бол 1-2-7 хоног дасгал эмчилгээ хийхэд бол зүрх судасны өвчтөй хүмүүстээр одоо гар бүлийн болооддаг, амьсгалын тайван болдог, зүрх сэтгэл намддаг, судасны сэтгэл таашаалдаг ийм үзүүлэлтүүд бол гарч ирж байна. За биеийн булчингийн үйл ажиллагаа байгаа. Биеийн булчингийн үйл ажиллагаанд хамгийн чухал юм нь энийг хэлэх гээд байгаа. Хөл бол хоёр дахь зүрх гэж хэлдэг. Тэгээ биеийн булчин дотор ялангуяа шилбэний ирээн булчин хамгийн том булчин, хамгийн масс ихтэй булчин юм. Тэгэхээр зүрх судасны өвчний үед ахлах дасгал хамгийн сайн гэх юм бол илүү их үр дүнтэй, илүү их зүрх судасны үйл ажиллагааг сайжруулах, дасгал дэвсгэрэх чадварыг сайжруулах гэсэн. Тэгэхээр зүрх судасны өвчтэй хүмүүсийг ахлах жол бид нэг экзам хийж өгч явах хэрэгтэй юм шиг. За энэ дээр тухайлбал дасгал эмчилгээний саяны хэлсэн үр нөлөөнүүдийг харуулна. За дээр нь амьдрах тавиланд ямар шохон нөлөө үзүүлдэг юм бэ? Зүрх судасны сэргээн засаг гэдэг юм. Тэгэхээр энэ зүрх судасны дөрвөн тодорхойлолтод зүрх судасны сэргээн засаг гэдэг бол цогц одоо туслан зүйлстэй байгаа гэж хэлээд байна. Тэгэхээр энэ зүрх судасны туслан зүйлстэй зөвлөгөөтэй дасгал эмчилгээний суурилсан сэргээн засагтай зөвлөгөөтэй ингээд хийх юм бол нийт бас зүрх судасны нас баралт болоод нийт нас баралтыг 20-25% болгох гэсэн ийм судалгааны үр дүн байж. За дараа нь зөвхөн дасгал эмчилгээгээр хийх юм бол дангаар 15% бууруулна гэсэн. За тэгэхээр бид сүүлийн үед бол ялангуяа хөдөлгөөн эмчилгээ болсон, хөдөлгөөн эмчилгээнд суурилсан зүрхний сэргээн энэ зүйлийн талаар ярьж байгаа. За одоо миний дараагийн хэлбэрч бол бас ингээд дэлгэрэнгүй ярих учраас за энэ бас судалгаа байна. Өөрөөр хэлбэл зүрхний шигдээсийн дараа дасгал эмчилгээ хийсэн хүмүүсийн амьд байх хувь энийг төсөөлж байгаа хувь болоод яг бодит байдалтай хоёр дээр харьцуулж үзсэн. Хөдөлгөөн хийсэн хүмүүс бол ерөөсөө төсөөлж байсан одоо наслаас ямар ч өөрчлөлтгүй хийгээгүй улсууд нь харин амьд байх хувь нь бол хамаагүй доогоор. Тэгэхээр энэ бол бас чухал судалгаа нэлээд олон хүнээр хийгдсэн. За энэ бас дараа нь зүрх судасны сэргээн туслан зөвлөлтийн тусламжид хамгийн гол хийгдээд байгаа энэ дасгал эмчилгээ зүрх судасны дээр юу одоо болгож сайжруулах юм бэ гэхээр хүчтэй максимум хэрэгцээ. Энд бас их одоо юу гэдгийг хамгийн нөлөө үзүүлж хүчтэй максимум хэрэглээ өндөр байх тусмаа түрүүний ярьсан дасгал төсвөрлөх чадвар илүү өндөр байна гэдгийг харуулж. За энэ бас бодиттой хийсэн эмчилгээ байна. 53 настай зүрх судасны өвчтэй хөдөлгөөний чадвар эрс муудсан ийм өвчтөн байсан. Зүрх судасны сэргээн засах эхлэхээс өмнөх үед хүчил төрөгчийн анх дээд хэмжээ максимум хэмжээ бол бага байсан. За ингээд 3 сар үргэлжлүүлж хийсний дараа асар том өөрчлөлт гарсан байна. Тэгэхээр энэ хийх асуудал их чухал байна. Хийх асуудал. Хийхгүй бол мэдээж энэ бол байхгүй гэсэн. За цусны дараалтанд үзүүлэх нөлөө байна. Сая түрүү бас илтгэж ярьж байна. Ер нь бол 6 сараас дээш дасгал хөдөлгөөн суурилсан сэргээн засаг эмчилгээ хийх юм бол 3-аас 1-ээс 2-оос 3 одоо миллиметр мөнгө усны багнаар буух боломжтой гэж хэлдэг. За дээр мэдээж
цогцоор нь үзүүлэх юм бол хөдөлгөөнтэй биеийн жингийн хасаад хяналт тавиад тэгээд стресс менежмент тавьчих бүх юмнуудыг цогцоор нь хийх юм бол диастлийн систем диастлийн дараалал 5-10% мөнгө усны багнаар буух боломжтой гэдэг. За зүрхний анхны дутагдал сүүлийн үед бол улсын 3-р үеийн эмнэлэгдэр зүрхний дутагдлын хөтөлбөр хэрэгжих гэдэг бас их үүднтэй явж байгаа. Энийг би одоо бас ялангуяа зүрхний анхны дутагдалтай өвчлөлтийн сэргээн засгийн хөтөлбөр гэдэг юм руу талруу нэлээд бас ойлголтыг зорж байгаа. Тэгээд энэ оноос эхлээд бид нэр зүрхний дутагдлын хяналт менежментийн шинжилгээний технологийн захиалах төсөл хэрэгжүүлэхэд эхэлж байгаа. За энийг бол бас босгол хөтөлбөрөөр холбож өгөх юм бол зүгээр юм байна гэж ингэж боддог. За тэгээ энэ хамгийн сүүлд саяхан нэг ийм судалгаа гарсан. Тэгээ энэ асар том импакттай гэдэг нь асар том нөлөө үзүүлэхээр ийм судалгаа байна. Уг нь бол бид нар хөдөлгөөнийг маш 7 хоногт одоо тогтмол 3-4 удаа ч юм уу хийх хэрэгтэй. Нэг удаадаа 30-аас доош минутгүй хийх хэрэгтэй гэж ингэж яриад. Энэ ийм хүмүүстэй угаасаа ерөөсөө тогтмол хөдөлгөөн хийдгүй хүмүүстэй 7 хоногт 1-2 удаа хөдөлгөөн хийлгээд үзсэн чинь нас баралт 4%. 3-аас дээш болохоор нэг ялгаа. Тэгээд ийм их үр дүн үзүүлж байгаа юм чинь хөдөлгөөн хийдгүй хүмүүстэй харьцуулахад ийм их үр дүн үзүүлж байгаа юм чинь ядаж 7 хоногт 1-2 удаа 30-аас 30 минутаас дээш хугацаагаар бас хийжээ гэсэн ийм зүйл. За тэгэхээр би миний хамгийн гол бас өнөөдөр та бүхний сонирхолд хүргэх гээд байгаа нэг юм. Өнөөдөр төр судасны сэргээн тусланд хамрагдж байгаа хамрагдал бол ялангуяа манай эмнэлэгдэр бол маш юу байна. Тухайлбал 3-р эмнэлэгдэр хийсэн судалгаагаар бид нар шигдээсээр өгдөө төр судасны өвчнөр өгдөөд эргээд гарч амбулатороор сэргээн хамрагдж байгаа хүмүүс ерөөсөө 9.7%. Бүгдээр ирэхгүй. Тэгэхээр энэ ирэхгүй байгаа юмтай холбоотой гэхэл энэ судалгаа манай эмчнэртэй холбоотой. Та нар сайн зөвлөж өгөхгүй байгаа учраас хүмүүс эргэж ирж сэргээн засгийн болохгүй. Тэгээ би саяны гарсан судалгаануудын юмнуудыг нэгтгэхэд би ийм зүйлээр нэгтгэж байгаа. Ерөөсөө зүрх судасны сэргээн засгийн хүрээлэн өнөөдрийн нөхцөл байдал бол ийм байна. Эмнэлгээс гарсны дараа амбулаторын сэргээн засаг явуулдаг эмнэлгийн байгууллага маш цөөхөн байна. Дүүргийн эмнэлгүүд, орон нутгийн эмнэлгүүд, төв эмнэлгүүд уг нь бол явуулж явах гэсэн явуулахгүй. Эмнэлгийн ор хоног маш цөөхөн болсон. Өөрөөр хэлбэл эвэр хөндийн даатгалтай холбоотойгоор их сайнтаар ердийн ор хоног бол 14 хоног, за 10 хоног. За бүр зүрхний шигдээсийн юу бол ердийн 3 хоног, 4 хоног болоод гараа явчих. Тэгээ энэ сэргээн засал явуулах хугацаа байхгүй болж байна. Эмнэлгийн сэргээн засал явуулах. Тэгэхээр заавалчгүй эмнэлгийн сэргээн засал явуулах хугацаа байхгүй болохоор заавалчгүй араас нь амбулаторын сэргээн засалтад ирэх зайлшгүй шаардлага байна. За дараа нь хэвдрийн хугацаа, ерөнхийдөө хэвдрийн хугацаа богиносон, өөрөөр хэлбэл өвчлөлт хөнгөн байна гэсэн. Хөнгөн эмчилгээний одоо юудын эрүүл мэндийн технологи маш сайжирсан учраас жишээл нь шигдээсээ өвчсөн хүн гүйж орж ирээд стенд тавилчаад бүгд гараа явж байгаа. Тэгэхээр энэтэй холбоотой өвчлөлтийн сэргээн засгийн ач холбогдол гэдэг нь хэрэгцээг мэдрэхгүй гарч ирж байгаа юм хэлсэн. За дараа нь ийм зөвлөгч эмнэлгийн удирдлага нийгэм манай Монголын нийгэм бүхэлдээ энэ зүрх судасны сэргээн засгийн ач холбогдлыг ойлгохгүй. Айгүй мундаг яриад 2030 онд 14 болгон гэж ярьж байгаа мөртлөө сэргээн зүрх судасны сэргээн засгийг өнөөдөр нийтээр тухайлбал салбарын бодлого тодорхойлж байгаа газараас идэг гинцсэн юм бол ерөөсөө байхгүй. За дараа нь улс төрийн хугацаанд энэ сэргээн засгийг үргэлжлүүлэх оролцогчийн хувь бага байна. Бид саяхан нэлээд глобал судалгаа гэдэг нэлээд Америк, Европоос явуулсан томоохон хэмжээний судалгаанд өөрсдөө мэдээлэл өгч оролцсон байгаа. Тэгэхээр энэ дээр харахад бол улс төрийн хугацаанд үргэлжлэж чадахгүй байгаа юм харагдаад байна. Өөрөөр хэлбэл зүрхний сэргээн засагт оролцож байгаа хүмүүсийг юугаар сэтэлжүүлэх үү гэдэг асуудал. Эрүүл амьд явах гэдэг одоо тийм одоо юу гэдэг мотивацийн асуудал гэж байна. За тэгээд ялангуяа манай Монголын хувьд бол алслаг нь өөрөөр хэлбэл орон нутгаас ирсэн хүмүүс бол энэ хөтөлбөрөөс шууд хасагдаад үргэлжлүүлж чадахгүй болчиход байна юм. За дараа нь зүрхний дутагдал бусад хавсарсан өвчлөлт нэмэгдээд байна. Зүрхний дутагдал бол манайд маш их байгаад байгаа. Тэгээ ийм хүмүүс яг зориулсан сэргээн засгийн хөтөлбөр хийх зайлшгүй хэрэгтэй байна. Тухайлбал зүрхний дутагдал дээр чихрийн шижиг өвчлөлтөд хүмүүс зориулсан байдаг ч эсвэл зөвхөн зүрхний дутагдалтай ахын дутагдалтай хүмүүс зориулсан ч юм уу ийм хүн бүрт зориулсан хөтөлбөр хэрэгтэй байна. За дараа нь зүрхний цогц сэргээн засгийн хөтөлбөр хэрэгжих угаасаа хангалттай байна.
ялангуяа манай зүрхний шигдээс эмчилсэн секвенцийн өдөртөмж байгаа. За энэ өдөртөмжийн хэрэгжил ямар яваад бид 2 жилийн өмнө бас судалж үзсэн. Энэ хэрэгжил бол маш амралтгүй байна. За ялангуяа энэ өдөртөмж дотор ачаалтаа сорил хийх зайлшгүй шаардлага байгаа гэдэг. Гэхдээ ачаалтаа сорил хийж байгаа байгууллага ерөөсөө байхгүй байна. Ийм цөөхөн байгаа юм. За мэргэжлийн баг дутуу ийм. За тэгээд тэгвэл би та бүхэнтэй бас санал солилцъя гэж бодоод төрөлсөн секвенцийг өргөжүүлж хөгжүүлэх арга хэмжээ буюу гарцын дөрвөн зүйл дээр төвлөрч хийх гэдэг. Нэгдүгээр нь төрөлсөн секвенц эмнэлгийн үзүүлж байгаа секвенц тусгай үзүүлж байгаа эмнэлгийн байгууллагыг олшруулах, нэмэгдүүлэх бодлогоор дүүргүүдийн эмнэлэг дээр заавал зүрх судасны секвенцийн эмч байх дүүргүүд дээр орон нутагт байгаа зүрх судасны эмч нарын энийг хийдэг байна. За тэгээд энийг эмнэлгийн байгууллагын стандартад тусгаад өгнө. Төрөлцсөн эмнэлгийн зүрх судасны ямар секвенцийг явуулахыг, орон нутгийн эмнэлгийн юуг нь явуулахыг гэдгийг стандарт тусгаад өгчлөөр өссөн үсээг хийж таа. Тэгээд эрүүл мэндийн даатгалтай холбоотой. Эрүүл мэндийн даатгалаас зүрх судасны секвенц сайн үзүүлж байгаа эмнэлэгт нь илүү юм олгодог болох тийм одоо юу гэдэг инсентив гэдэг нь тийм юм урамшууллын даатгалтай холбоотой. За тэгээд мэдээж энэ сууж байгаа бүх хүмүүс очоод өөрсдийнхөө байгууллагын дарга зүрх судасны секвенц гэдэг нь Монгол Улсын доктортой хөгжил 2030-ыг хэрэгжүүлэхэд хамгийн чухал юм байна. Бид нар дэмжиж өгөөч гэдэг юмнуудыг орон нутгийнхаа болоод эмнэлгийн даргалт таниулж ойлгох асуудал хийж байна. Ганцхан эмнэлгийн удирдлагууд биш, ерөөсөө бусад эмнэлгийн мэргэжлийн хүмүүс ч гэсэн энийг таниулж ойлгох асуудал чухал байна. За дараа нь эмнэлгийн дотоодод хэрэгжилж байгаа удирдлагч заавал хүчтэй энэ зүрх судасны секвенцийг заавал тусгаж өгнө. Чочмын шигдээс байдаг юм уу те PCI байдаг юм уу те эсвэл одоо хэдэн судасны bypass мистас байдаг юм уу зүрхний доторхны ийм хөдөлж боловсруулах дотор заавал секвенцийн хөтөлбөрүүдийг оруулж өгнө гэсэн юм. За тэгээд эмнэлгийн байгууллага хоорондын уялдаа холбоог сайжруулах. Мэргэжлүүдийн хоорондын уялдаа холбоог сайжруулах. Сая хам бүтээсэн ярьсан те нэг зүрх судасны зүрх судасны эмнэлэг хатгүй ойлгохгүй байсан. Одоо бид яг тийм байгаа. Тэгэхээр би бол зүрх судасны эмнэлэг секвенцийн эмнэлэг хамтарч ажиллаж one team one patient багаараа нэг өвчтөг эмчилдэг байна. Ийм зүйл. За дараа нь амбулаторийн зүрхийн секвенцийн оролцох үйлчлэл хоёрыг нэмэгдүүлэх. Урддаа хугацаа. Тэгээд оролцох хүмүүсийн тоог нэмэгдүүлэх. За энийг хийх нь бол энэ дотор бичсэн байгаа юм. Гэхдээ байгаа энэ слайдыг дараа нь аваа. За гуравдугаар нь зүрх судасны секвенц хөтөлбөрийн чанарыг сайжруулах. Бид одоо зүрхний шигдээсийн секвенцийн эмнэлэг өдөртөмжтэй байсан. Одоо бид эрүүл мэндийн яамд ажиллаж байсан байгаа. Энэ багтаагаад зүрхний эмнэлгийн өөрөөр хэлбэл маш их том хэмжээний өвгний хэмжээний секвенц өдөртөмж авах гэж байна. Энэ өдөртөмжийн чанарыг сайжруулах, хэрэгжлийг сайжруулах асуудал гэж байна. За дараа нь ерөнхийдөө зүрхний секвенцийн хариуц биелүүлэх асуудал гэж байна. Ялангуяа сургуулийн боловсрол зүрх судасны өвчнөөс үүсгэж байгаа сургуулийн эрүүл мэндийн боловсролын хөтөлбөр дотор оруулж асуудал гэж байна. Ангаахны ихтэй сургууль дотор ангаахны сургуулийн хөтөлбөр дотор зүрхний секвенцийн агуулгыг сайн оруулж өгөх асуудал гэж байна. За дараа нь үр дүнгийн дотор онцлог бий болох. Бид өөрсдөө Монгол хүмүүстэй хийсэн судалгаа секвенц нь ямар үр дүнтэй гэдэг ийм судалгааг багт түүнийг олж таниулах асуудал. За тэгээд мэдээж ийм бүхэл зүрх судасны секвенц гэрчлэгээ өссөн секвенцийг бол Монгол Улсын хамгийн зүрх судасны өвчнөр өгдөхгүй байна. Өвчсөн хүмүүсийн эрүүл болох нь илүү үр дүнтэй юм шиг гэдэг олон нийтэд сурч таниулах, олон нийтийн мэдээлэл хэрэгсэх асуудал ийм зүйлүүдийг өнөөдөр хэлэх гэсэн юм.